Ханга хааны шаштрын халахын үтэгтэй цувтай. Халиг өндөр сувр хайрхан хаан чувсан бараатай. Тэнгэрийн дамаг тайхар чулуу тамирын голоон толдсон тэрхийн цагаан нуур минь тэнгисийн энтэй цэлэлцэн. Араараан асхад уултай хангай нутаг. Ат хоёрчүүдийн агсарж өсдөг бяртай нутаг. Цаг цагийн өнгөнд үзэгслэн юугаран гайхуулдаг цагаан эдэгэрийн найрын төрлөгтэй нутаг нь. Манжамбаныг сүхрүүлсэн буурал цагаан даваатай. Мал сүрхийн тэргүүнд нь уулын савдаг сарлагтай. Мөрөнгийн энтэй эхэр тамир нутаг хээлэн мэрэлдсэн мөөрн дэргний дуугүй монгол нүүдлээр эргэлсэн арийн хангай нутаг минь. Яруу найрагч өө пүр үсрэн